Сайн байна уу? Та бүхэнд анхны гэмтэргийн подкастаараа сүүлийн үед хамгийн их чуйган тариад байгаа сэдвийн талаар өөрийн орчуулснаар хүрэх гэж байна. Подкастаа эхлэхээс өмнө хэрэг та насанд хүрээгүй, жирэмсэн болон эдгээр янзын гэмтэрэг сонсглолоо төсөөлөн бодож айдаг бол миний подкастыг алхасаарай гэж зөвлөж байна. За, анхны подкаст маань сэдв бол гээгүй гэмтэргийн хадлалын насаараа хоригдох ялгаа 43 жил гаруй хоригдож байгаа цагтцсан Америкийн төвхөнд хил сэргээр хамгийн удаан шоронд суусан эмэгтэй болох Сандри Хэмми хэмээхэнтэй тухай юм аа. Тэрээр хохрогчийг ох таньдаггүй байсан бөгөөд гэмт хэрэгтэй холбогдсон эд мөрийн баримт нотолгоо байгаагүй байсан ч тэр яагаад баривчлагдаж ял сонсож байсан тухай Петрит эргээд би яг одоо та бүхэн дэлгэрэнгүй ярих болно. За, ингээд хэрэгтэй орцгаа. 1980 оны 11-р сарын 13-ны өглөө Америк улсын Миссури мужид жирийнл нэг өдөр болж байлаа. Энэхүү өдөр 31 настай Патриша Джешки хэмээх Сан Жозеф хотын номын санд нэрийн бичгийн дарга гэдэг байсан бүсгүй ажилтаа ирээгүүд бол тус газрын захирал Дорити Илиотын санаа зовж эхлэв. Учир нь Патриша ажлаа хизэгч тасалдаггүй нэгэн байв. Захирал нь Патриша руу хэд хэд удаа залгсан боловч түүний дуудлагад хариу өгөөгүй тул бүр илүү санаа зовлон түүний гэрт очихоор шийдэн байшинд нэрхэд Доритогийн машин нь байшингийнхаа гадаа дөгжээтэй байлаа. Мөн байшин ч гэсэн цаажтай байсан байна. Захирал нь хаалгыг нь давшиж хэд хэд удаа түүний нэрээр дуудсан боловч хариу байхгүй байсан тул Доритогийн ээж Хелен руу уцаар залгаж бүх нөхцөл байдлыг тайлбарлаад санаа зовж байгаагаа хэлсэн бөгөөд ээж нь тухайн өдрийнхөө 13 цагийн үед сандран ирээд Доритогийн тусламжтайгаар цонхыг нь хавлаад гэрт нь ороход тэднийг маш аимшигтай дүр зөрөг өгтөж байлаа. Тэд харсан зүйлтэй чачиртан цагдаа дуудаж цагдаа нар ирээд хэргийн газрыг шинжээд Патриша толгойнхаа ард талдаа маш олон удаа захуулсан хүзүүнд нь гэрийн утасны утсаар боомлж алсан болохыг олж мэдв. Гэрт нь ямар нэг алтан нэвтэрсэн шинж тэмдэг байгаагүй нь гэмт хэрэгтэн хохрогчийн танил байсан байх магадaltaй гэж үзсэн. Хин нэгэн хаалга тогшоход Патриша угаас таньдаг хүн байсан болохоор хаалгаа хангалгоод улмаг гэрт нь чөлөөтэй нэвтэрснийхаа дараагаар түүн рүү дайран хоорондоо зодолтож Патриша ам үлдэхийн тулд гэмт хэрэгтэнтэй нэлээд тэмцэлцсэн болох нь тогтогцсон. Учир нь түүний бидэ авсан шарах сарганаас бүгд ил бай. Түүний гэрээс алга басан ганцхан зүйл нь түүний гар зүг байсан. Мөн мөрдөгчд байцаагч нар түүний гэрээс хохрохчийн биш үсний ширхгүүдийг олоод шүүх эмнэлгийн задлан шинжилгээнд оруулахад хэрэгтэн хохрохчтой албатан бэлгийн харьцаанд орсон тогтогцсон бөгөөд түүний биеийг хурц эртэй зүйлэр хит хитэ удаа хутгалж хохрохчийн амиа алдах шалтгаан нь гэрийн уцаар боолгосны улмаас нас барсан байх магадaltaй гэж үзв. Үнэн дээр гэрийн уцаар боолгоогүй байсан ч түүний бие олон хутгалсны улмаас цус алдаж нас барах байсан бөгөөд задлан шинжээчд Патришаг 14 цаг орчим амьгүй байсныг тогтоожээ. Хохрохчийн эцэг гэх нь гэмтэргийн талаар мэдээлэл өгөхөнд 10,000 ам долларын шагнал амлсан ч түүний хүүхдүүдэн тухай өдөр ямар ч чанга хачирхалтай дууд чимээ тэр хавцсан сүгдаагүй хэмээн бүгд хилцгээж байв. Цор ганц азаарсан зүйл нь аллах болсон өдөр хохрохчийн байшингийн урд цагаан өнгийн трак машин зогсож байсныг анзаарсан ч улсын дугаарыг нь харсан хүн огт байсангүй. За, яг 1980 оны 9 сарын 12-ны басан гарагийн өдөр болсон нэгэн аимшигтай хэргийг Патришагийн амиг хүнөөсөн гэмт хэрэгтэн үйлцэн байж болцшгүй хэмээн цагдаа нар сэжиглэж байсан тухайн шүн Рожер Аткинсон Роуз Беркерт хэмээх хосуудыг Holiday Inn чачид бодолд харгас хэрцгийгээр сүгтэж хүнөөсөн гэмт хэрэгтэн тухайн хэргийг үйлцэн баха хэмээн тамаглалыг цагдаа нар дэвшүүлээд байв. Гэсэн ч цагдаагийн эрх баригчид Патришагийн хэрэг болон Рожер Роуз хоёрын хэргийн хооронд ямар ч
холбоо сэжүүр байхгүй, эд мөрийн байрамд байхгүй бол тусдаа хэрэгтнүүдтэй хэмээн зарлаж байлаа. Хэрэг үлдэгдснээс хойш сарын дараа буюу 1980 оны 12 сарын 5-ны өдөр цагдаа нар Жозеф Патрик Ватски гэдэг хүн болон одоо манай хэргийн гол эзэн Сандра Хеми Жозеф нарыг баривчилсан. За үүнээс хойш хэрэг сэжиглэгдэн баривчлагдсан этгээдүүдийг Жозеф болон Сандра гэд зүгээр эхний нэрээр нь дуудаад явчихыг. Тухайн үед манай одоо энэ хэргийн гол сэжигтэн бөгөөд яллагдсан Сандра 20 настай байсан бөгөөд сэтгцийн өвчтэй нэгэн байсан. Сандра гэмт хэргийн талаар мэдсэн бууга нуун дарагдуулсан. Гэмт хэрэгтэнтэй хамсаатан гэж буруутгагдсан баривчилж байв. Хэргийн гол сэжигтэн Сандрагийн амьдралын талаар багхан дуртагд тэрээр бага наснаасаа маш хэцүү амьдралтай байсан бөгөөд 13 настайда амиа хорлохыг завдан сэтгэц мэдрэлийн институтэд хөрөгдөн тэндээ 6 жилийг зарцуулсан боловч тэр хугацаанд тэрээр дахин 4 удаа амиа хорлохыг оролдож байсан ч 19 насндаа найз залуутай болсноор охин төрүүлсэн байгаа. Тэрээр яагаад цагдаад баривчлагдсан бэ гэвэл тухайн үед гудамд цагдаагийн авцаарыг утгатай айлтган сүрдүүлж цагдаа нартаа маргалцсны улмаасаа баривчлагдсан бодлолтонд ирсэн байна. Гэвч түүнийг суллах үеэр гинтл тэр Патришагийн гинт хэргийн талаар мэдээлэл өгөн гих мэдчлэн юм ярьж эхэлсэн. Сандрагийн хэлснээр 1980 оны 11 сарын 12-ны алхгын өмнөх өдөр Жозеф болон Патриша гих хоёр хүний машин дагдж явж байтал замын дунд Жозеф хохирч Патриша гэрт нь оруулж өгөх нэрэтлэр Патришагийн дороход Сандра машинд нь үлдэж хүлээж байтал хэсэг хугацааны дараа Жозеф буцаан эрэгтэй гарын цусаар будагдсан байсан бөгөөд Жозеф Сандра руу эвгүй хараад би тэр нэг зөөл тусгачглаа. Хэрв чи энэ тухай хин нэгэнд хэлвэл чамагч мөн түүнтэй адил тусах болно хэмээн Сандраг занлсгэлсэн талаар хэлж байв. Түүний ярьсан үнэн эсхийг шалгахын тулд гэмт хэрэгт буруутай гихцэн Жозефийн араарсан ухаар шийтсэн цагдаа нар. Тэгэхэд мэдээж Жозефийг хайх хугацаанд цагдаа нар Сандрагаас Патришагийн тухай мэдүүлгүүдийг авч байсан. Сандраг Патришагийн гэрээ орчимд аваачхад тэрээр яг Патришагийн башинг зааж өгсөн нь түүнийг улам сэжиглэхэд хүргэж байсан ч Сандрагийн өмгөөлөгч тухайн үед мөрдөгчдийг эсэргүүцэж Сандрад мөрдөгчд альбар Патришагийн башингийн талаар мэдээлэл өгч зайл хэргэлсэн хэмээн мэдэгдэж байв. Харин Жозефийн хувьд гэмт хэрэг үйлдэлснээ үгүйсгэн хохирчгийг огт танихгүй. Патриша хаана амьдардаг ч талаар огт ойлгохгүй байлаа. Тэрээр Сандратай хар тамхины дандалтын эмчилгээнд явдаг байх үедээ танилцсан гэдгийг хүлээн зөвшөөрсөн ч 11-р сарын 12-нд түүнийг машинда дайж авсан гэдгийг нь няцаасан. Жозеф 1977 он цагдаагийн ажилтнуудад халтсан болон бусад олон гэмт хэргийн түүхтэй байсан ч хэдэн сарын турш мөрдөгчд Жозефийг 11-р сарын 12-ны өдөр хаан байсныг нь асууж лавлаж шалгааж нэгтэлж үзэхэд Жозеф үнэхээр тухайн аллаг гарах үед Канзас мужийн Топека хотод ажиллаж байсныг нотлох гэрчүүд олон байсны дээр өөр нэг түүний гимгүү гэдгийг батлах зүйл байсан нь Патришагийн хуршуудын хийсэнтэй адил цагаан өнгийн трак машин хизэж эзэмшиж байгаагүй юм. Түүний гим зэмгүүг зарлан сулсны дараагаар Жозеф цагдаа нарыг шүүхэд өгөх болно гэдгийг хүртэл мэдэгдэж байжээ. Харин Сандрагийн хувьд бол шоронд байх хугацаанд алхгын хувилбараа хит хит өөрчлөлт байсан тул цагдаа нар түүний үгэнд итгэхээ болсон бөгөөд Жозеф аль хэдийн суллагдсан болохоор гэмт хэргийн бүх буруутанд Сандра өөрөө болон хувирсан. Дараагийн өдрүүдэд түүнийг
эрчимтэй байцааж аль хэдийн замбраага алдсан яриа тэр юу яриад байгаа нь мэддэхгүй байгаа юмыг бүр өөрт нь тохож 12 дугаар сарын 10-нд гэмт хэрэг үйлснээ хүлээх хэмээн байцаагч нар шаардан тэрээр өөрийн хүслээр хүлээсэн. Тэр үед Сандрагийн найз лөө байцаагчд өгч байсан тухайн аллаг гарсан өдрийнхөө тухай ярихдаа Сандраг сэтгэц мэдрэлийн өнгөлгөөс тухайн өдөр авсан. Түүнийг эцэг эхийнхэн гэрт аваачиж маргааш нь ахин эмнэлэгт хүргэсэн хэмээн байцаалтандаа дурцсан боловч тухайн залуугийн байцаалтыг хүчингүүд тооцож байжээ. Харин 12 дугаар сарын 18-ны өдөр Сандра шүүх хуралдааны үргэлжлэлсэн хэлэлцүүлгээр шүүхч аллаг гарсан өдөр буюу юу болсныг түүнээс баг зэрэгч гэсэн асуухад Патришагийн амиг хөнөөсөн гэж хэлсэн бөгөөд шүүхч түүний үйлсэн гэмт хэргийнхээ талаар нарийн тодорхой ярихыг шаардахад тэрээр би Патришагийн талхаа руу маш хүчтэй хидгэд зогсон. Гэхдээс өөрөөр хохирогчийг хэрхэн таньдаг, хохирогчийн гэрт хэрхэн оцсон, яаж яваад энэ гэмт хэрэг болсон талаар огт санахгүй байна гэдгийг хэлж байв. Шүүх урал 20 минут завсарлаад Сандрагаас түүний гэмт хэргийн талаар эргэж санаж байгаа эсхийг асуухад Сандра тийм гэж хариулсан бөгөөд дараа нь шүүгч түүнээс хохирогчтой хэрхэн танилцсан талаар дахин асуухад хохирогч түүний гудамж хэсүүчлж авч байхад Kansas City руу явахыг санал болгосон. Kansas City-д эцэг эхийн амьдардаг хот байсан тул заа гэж хэлээд хохирогчийн мэгшинд суусан. Хохирогч замдаа гэртээ очсон даруйда Патриша угаалгын өрөө орчгоод ирэхэд би түүн рүү дайрсан. Учир нь би хар тамхинаас болж ам зөрөлдсөн гэхэд шүүх хуралдаанд байсан хохирогчийн аав түүний хийснийг эсрэг үүсэн охин хизээч хар тамхи хэрэглэж байгаагүй гэхэд Сандра би Патришагийн ангийн хутгаар дүрч бүр түүнийг алахын тулд уцаар хоолойг нь боосон хэмээн хэргийн газраас олцсон нотлох баримттай яг таарсан мэдээллийг өгч байлаа. Шүүх хурлын төгсгөл Сандра гэмт хэрэг үлдсэн гэм бүрэгээ хүлэн зөвшөөрсөн ба шүүх түнд цаатар авах ял шийтгэл өгөхөөс өртөж 50 жилийн дараа дав цаалдах эрхтэйгээр насаараа хоригдох ялаа шийтгүүлсэн юм байна. Тэр 100 сарын баярын өдөр ээжтэй ил цагтл илгээсэн бөгөөд тэрээр цагталтаа би өөрийгөө буруу гэж боддогч заримдаа өөрийгөө буруугч хэж магадгүй гэж боддог. Та миний охиныг сайн харж байгаарэ хэмээн бичсэн байдаг. Энэ нь маш утгагүй цагтл юм шиг хэрнэ. Яг тухайн үед сэтгэхүүн өөрчлөлттэй охины хувьд болол өөрийгөө ч мэдгүй хийсэн үгээ ч мэдгүй хүлэн зөвшөрсөн гэдг нь угаасаа харагдаж байгаа юм л та. Мэдээч цагдаа нар Сандра тухайн хэрэгтэй ерөөсөө ямар ч холбогдолтой биш гэдгийг мэдээд байсан боловч Сандраг хэрэг хийсэн гутгаа хаан хайсан гэж хэлгээд би түүний төрөвчийг болон ашигласан утхныхаа талаар болов хэлж чадна. Ленсингтон хотын талбай тэр төрөвчийг хайсан гэж хэлээд маш олон цагдаа нар тэнд очиж шалгалт хийсэн боловч юу ч болтоогүй. За ингэснээр Сандра 50 жилийн дараалт дав залтах эрхтэйгээр бүх насаараа хоригдох ялаа шийтгүүлсэн. Мэдээж асар их эргэлзээтэй хэргийн гол баримт нотлохоо болох хохирогчийг хутгалсан хутга болон алдагдсан цөөн байгаагүй ч түүнийг Америкийн шүүх ялсан юм. За яг одоо энэ хэрэгтэй холбоотой маш сонирхолтой бас нэг хэргийг та нарт өгүүлье. 1980 оны 12 сард Kansas City-ийн нэгэн гэрэл зургийн хэрэгслүүлэгт нэгэн худалдаа авалт хийхээр орж ирсэн. Гэхдээ түүнийг бүх худалдагч нар нь таньж байсан. Учир нь тэрээр өнгөрөх 11 сард мөн л тухайн дэлгүүрт орж ирээд өөрийнхөө биш кредит картаар худалдаа авах хийхийг оролдож байсан.
Тухайн картны эзэн нь манай хэргийн гол хохрогч Патриша байсан бөгөөд тухайн худалдаа авалт хийхийг оролцсон хүн нь Сент-Жозеф, Миссури хотын эргүүлийн цагдаагаар ажиллаж байсан 22 настай хар арьстай Майкл Холман гэдэг хүн байв. Тухайн оныхаа 12 сард Майкл цагдаагийн хамтран ажиллагсадаа та нарч миний хэлсэн зүйлд итгэхгүй байхaltaа хэмээгээд Патришагийн картыг хэрхэн олсноо, мөн хэсэг хугацаанд яаж ашиглах гэж үзэж байснаа ярьж, Майклын хамтран ажилласад мэдээж энэ бүхнийг сэжигтэй хэмээн ботсон. Яагаад гэвэл тэд нар чинь цагдаа хүмүүс шүү дээ. Тэгээд бүгд Канзас хот руу явж Майклын дурсан гэрэл зургийн дэлгүүрийн ажилтнуудад 5 өөр хүмүүсийн зургийг үзүүлтэл бүгд л Майклыг зааж энэ хүн 2 удаа дэлгүүрээр үйлчлүүлэх гэж ирсэн гэж хэлсэн. Цагдаа нар нарийн шалгалтад Майклд Патришагийн хөршин хэлсэнтэй адилхан яг цагаан өнгийн трак машин байсан бөгөөд түүнийг алхахын өдр хаан байсныг асуухад тэрээр Мэри хэмээх эмэгтэйтэй хамт Woodland хэмээх зочид бодолд хамт байсан гэж байв. Тэрээр нууц амрагтай байсан болохоор ихнэр болон босод хүмүүстэй мэдгэдгийг хүсээгүй учраас Мэри хэмээх эмэгтэйг нууцлахыг хүсч байла. Түүний нууц амраг гихч Мэри тэгээ хоноглосон буудлынхаа машины зогсоол дээрээс цүгээг олсон гэж байсан боловч түүнтэй холбоотой ямар ч Мэри олдоогүй. Тэрээр Патришагийн нэрийг зүүнийн үзүүрээр Патрик гэж өөрчлөхийг оролдоод бүтэлгүйтсэн боловч үйлчлүүлэх гэж оцсон зургийн хэрэгслүүрийн газар нь түүнийг өөрийнхөө биш кредит картаар үйлчлүүлэх гэж байгааг мэдээд түүнийг 2 удаа буцаасан байж таарсан. Тэрээр хэлэхдээ картыг ашиглахыг оролцсон, гэхдээ бүтэлгүйтсэн болохоор замын хажууруу картыг шитсэн гэж хэлж байсан. Гисэн хідээч цагдаа нар түүний ярьсан зүйлд огт итгэхгүй байсан. Учир нь Мэри хэмээх эмэгтэйг олоог хүн дээр нууц амрагтайгаа түүнийг буудалсан гэх бүүтэн цочт буудлын өрөөний тоот болон орсон өрөөгөө дүрсэлж хэлхийг шаардсан ч тэрээр огт хэлж чадаагүй бөгөөд хэлхээс татгалцсан. Түүнийг ямарваа нэг юм нууж байгаа гэдэгт итгэлтэй байсан. Цагдаагийн офицер Майкл гэмт хэрэгтэй холбоотой эсгийг нотолж тогтоож чадахгүй байсаар Майклын аавгах нь хуучин цагдаа байсан бөгөөд өөрийн холбоотой хүмүүстэйгээ ярьж хуулийн хүмүүстэй ерөөхдөө ярилцаад Майклыг шоронгоос шууд гаргаж авч чадсан. Хэдий Майклын үс гэмт хэргийн газарт олцсон үстэй харьцуулах боломжтой болоод бусад шинжилгээнүүд баттай биш байсан ч гэсэндээ ер нь олол ялахын аргагүй адилхан үс байна гэж тухай үед шинжилж байсан. Бодвол одоо тухай үед ДНЭ болон үсний шинжилгээ огт байдаггүй байсан юм шиг байгаа юм. Цагдаа нар Майклын гэрийг нэгжээд эмэгтэй хүний бүс олсон бөгөөд тэрийг нэхнэрт нь харуулгаад тэхнэр нь бүр маш их гайхаад өөрх нь биш, энэ бол миний бүс биш байна гэж цагдаагийнханд хэлсэн. Тэгээд Патришагийн гэр бүлтэй холбогдоод тэр бүсний талаар асуухад аав ээж нь охиндоо төрсөн өдрөөр нь бэлэг болгон өгсөн бүс нь мөн байна гэх юм батлаж хэлж байсан. Гэсэн ч Майкл хүн амны хэрэгээр хизээч хуулийн өмнө ял хүлээгээгүй. Зарим их сурвалжууд тэмдэглэснээр Майклыг хэрэгээс зугатгахад нь тусалж цагдаагийн зарим офицерууд болон түүнийг хулгай хийсэн гэмт хэрэгээр хүртэл ялсан хэмээж байв. Учир нь хулгай хийсэн гэмт хэрэг хүн алснаас мэдээж бага хэмжээний ял аван шүү дээ. Яагаад гэвэл түүнд хохирчийн зарим нэг зүйл байсан бөгөөд тэр нь ч ердөө ганцхан жил хоригдоод суллагдахаар тийм л хэмжээний ял байсан.
Түүний тухай миний олсон царын ганц мэдээлэл энэ бөгөөд тэрээр Сент-Жозефас нүгэд 2015 онд нас барсан гэдэг л мэдээлэл надтай одоо байна. Үнэхээр Майкл Петришаг алсан болвол маш олон жилийн хугацаанд ямар ч шигэл гим буруу хүрлээлгүйгээр ерөөсөө ингээд чөлөөтэй амьдарсаар байгаад насыг барсан гэж харагдаж байна л та. Тухайн үед мөрдөн байцаагч Ллойд Пасли гэх хүн Сандра Хэмикийн хэрэг дээр ажиллаж байсан бөгөөд тэрээр хохирогч хэрхэн аймаа алдсан талаар хангалттай дичаалтлж бүх байцаагч нар Сандрад мэдээлэл өгсөн учраас Сандра өөрийгөө гэмтээ хэмээн бодож түүндээ итгэсэн хэмээн итгэж байсан цорын ганц хүн юм аа. Майкл хэмээн хар арстай цагдаа Патришагийн хэрэгт бараг 100% холбогдож байсан ч түүнийг хэрэгээс гарган авсан тул Сандра хийгээгүй хэргийг хадлалаа шоронд хоригцоор л байсан. Тэгээд ч Майклыг буруутгах аргагүй байсан нь Сандра тэртэ тэргүй өөрийнхөө хийсэн гэмт хэрэгээ хүлээн зөвшөөрөөд хэдийн ядлаа эдэлж байсанд байгаа юм. Харин Сандра 2 жилийн дараа буюу 1982 оны 11 сард гэмт хэрэг хийсэн гэдгээ үгүйсгэн татгалцсан бөгөөд ялааг нь хүчингүү болох санал гаргасан. Тэрээр 1983 онд сэтгцийн дүн шинжилгээнд орохыг ч мөн хүссэн. Гэсэн ч шүүх түүний хүсэлтийг хүлээж аваагүй бөгөөд Бөөхөн хаан дүүргийн шүүх Сандрагийн саналыг маш эсэргүүцэж дараа жил нь буюу 1984 онд Миссуригийн давт залдах шатны шүүх түүний ялаг хүчингүү болгосон. За ингээд хүчингүү болчлоо гэж баярлаад байж батал 1985 оны 6 сард энэхүү шүүх хурал дахин болоод Сандрагийн хэргийг хідэн цагийн турш шүүн хэлсний эцэст түүнийг өөрөө хийсэн хэрэгээ гим буруутай хэмээн шүүхийн өмнө хэрэгээ хүлээсэн тул татгалцсан гэдгээ ахин зарсан. Хэдий тийм боловч Сандра дахин шинэ шүүх хурал хийхийг хүссэн боловч 3-7 хоногийн дараагаар түүний шүүх хийх эрхийг татгалцсан юм. Унс хош Сандрагийн гэр бүл 2023 оны 2-р сард түүний гэм буруугүй гэж шоронгоос суллах хүсэлт шүүхэд гаргасан. Түүний гэр бүл болон өмгөөлөгч Лари Харман хүсэлтэндээ Сандра юу хийж байгаагаа өвчүүхэн атгаж бодолгүйгээр уг гэм хэрэгээ хүлэн зөвшөөрсөн бөгөөд алхтаа холбогдлоо бүх нотлогоо Майкл Холмныг чиглэнэ гээд Майкл тухайн үед өөрийн цагдаагийн албаны бууга хулгайд алдсан гэж мэдэгдээд олдсныхан дараагаар тусгай ажилчлалтаар цэвэрлүүлэн авч байсныг мөн дурдсан. Тэгээд тэрээр хэлэхдээ Патришаг тухайн зэвсгээр толгоон тус газарт нь маш олон цохон алсныхаа дараагаар түүнийг гэрт нь байсан гэрийнхэн утасны кабелаар хоолойг нь бон алсан хэмээн мэдгдсэн. Сандра Хэмикийн шүүх ахин 2024 оны 6 сарын өдөр хуралцсанаар 3 өдөр үргэлжлээд шүүх хуралдаанаар 118 хуудас бүхий нотлогоо бичигт Майкл Холмонд тухайн гэмт хэрэгт шууд нотлох баримтуудаар холбогдож байна хэмээн Сандраг хэрэгт холбогцсон ямар ч нотлогоо байхгүй гэсэн шийдвэр гарган түүнийг суллжээ. Сандра Хэми үйлдэгүү хэргийхэд л 43 жил шоронд хоригдсон анхны Америк эмэгтэй хүн болсон бөгөөд 2024 оны 7 сарын 19-нд суллагджээ. Тэрээр шоронгоос гарч ирэнгүүтээ хэвлэлт мэдээллийнхэнтэй ярилцахыг огт үсээгүй бөгөөд маш хүнд өвчтэй эмнэлэг тэмдэгч буу автагаал уулзахыг хүсэж байгаагаа илэрхийлсэн. Түүнийг шоронгоос гарахад
хүлээж байсан хүмүүс нь гэвэл мэдээж их чин охин нь мөн түүний зэ охин байлаа. Тэр хэвлэлээхэнтэй ярилцахыг хүсээгүй, огт хүсээгүй. Учир нь түүний нэн төрөнд уулзах хүн нь өвчтэй байгаа аав л байсан. Америк улсад бүхэлд нь ямар ч хууль бусаар баримт наталгаагүйгээр насан туршдаа яллагдах ялаар шийдвэрлэснийхээ төлөө тэрээр Америк улсын хамгийн удаан хугацаагаар шорон тархицсан эмэгтэй хохирогч болж байгаа юм. Тэрээр Миссуригийн их баригчдын эсрэг шүүхтэх хэсгээ зарлаагүйч биелэн хувьдаа шүүхтэх эрхтэй хүн л гэж бодож байна. Та юу гэж бодож байна? Та үнийг комментэнд бичээрэй. Баярлалаа. Баяртай.